Төслийн хууль 2 дугаар эцсийн хэлцүүлэг хийж байгаа талбарууд бол яг эрүүгийн хуульдээ адилхан нөгөө үг үсэг дасгал тэр найрлага алдаанууд байна уу дахиад нэг шалгаад үзчихээрэй гэдэг бас ажлын сэр рүү чиглэл өгөөд хоёрт нь Батбаяр гүшүүнтэй одоо яриад тэр малын улгаатай холбоотой санал хураалтан дээр тэр хариуцлагын хэсэг ялын хэмжээ чинь өөрөө бусад гэмт хэрэгтэйгээ одоо балансаа барихгүй хит өндөр байгаа да. Тэрийг баланс тэгээд тэрийг бас нэг яриад энэ нөгөө нэгдсэн систем рүү оруулахгүй бол бас алдаа гарч магадгүй ялын болгоныхоо хувьд интервалынхоо хувьд тэрийг нэг бол нь бол санал гаргасан гишүүнтэйгээ яриад хилцүүлгээр оруулахдаа хийчихвэл за